Хөдөлгөөнгүй байсан хөршчөглөө бүр хөөцөлдөж тоглоё бүгдээрээ. Хөөцөлдөж тоглоё бүгдээрээ. Намайг бариарай. Гүйцээд ирээрэй. На нэ ни но ну нөө нү. Үсгүүд нийлээд үе боллоо. Үеүд нийлээд үг бүтлээ. Би ийм ичидээ. Бидний ертөнц гайхалтай. Эрдэм номын 35 үсэг бид ичидээ 35 бид бүгд сайн найзууд. Хамтдаа байхдаа илүү хүчтэй, yeah. Хамаг бүхнийг бүтээж чадна. Сайн байцгаана уу, хөгжилтэй хөөрхөн үсгнүүд ээ. Хөгжилтэй үсгүүд уралдаан дэлгэрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Би хөтлөгч Агуулаа. Эрдэм номын эхлэл болсон эхлэлийн 35 үсэг энд цугларсан байна. Тийм үү, хүүхдүүд ээ? Яг одоо миний баруун гар талд нийслэлийн ерөнхий боловсролын 57 дугаар сургуулийн ариун гэрэл багштай 3-ын А ангийн Улбар Шарпаг. Нийслэлийн ерөнхий боловсролын 119 дугаар сургуулийн Дэлгэрмаа багштай 3-ын Г ангийн Цэнхэр баг. Үг бүтээж уралдаж тоглохдоо бэлэн үү? Бэлэн! Үзэгчид ээ, бидэнтэй хамт байж 3 үеийн турш эх хэлнийхээ эрдэнэсийн сангаар аялаарай. Ингээд хамгийн эхний үе юу билээ, хүүхдүүд ээ, мэдэх үү? Яг зөв. Сонсъё, харъя, бодъё. Нэгдүгээр үе. Сонсъё, харъя, бодъё. Нэвтрүүлгийн зүгээс багуудын дунд гурван үг таалгана. Эхний үгийг үйл хөдлөлөөр харуулна. Хоёр дахь үгийг дуу чимээгээр сонсгоно. Харин гурав дахь үгийг бодитоор үзүүлнэ. Үгээ зөв тааж, зөв бүтээсэн баг оноо авна. Ингээд хамгийн эхний үгийг бүгдээрээ харцгаая. Хоёр үетэй нэр үг байна, хүүхдүүд ээ. Сайн сонсоорой. Үг бүтээх цаг эхэллээ. Үгээ бүтээж дуусаад тоогоо дарна шүү. Гурав, хоёр, нэг, цаг дууслаа. Улбар шар баг залах гэсэн үг бүтээсэн байна те. Харин эсрэгээр энэ талд цэнхэр баг болохоор бөмбөгөө гэнэ. Бөмбөгөө гэдэг. За, яагаад бөмбөг гэж бодсон бэ? А бөмбөг залаад байгаа юм шиг сонсогдсон. А, тийм үү? Тийм. Би бодохдоо хаалга тогшоод байгаа юм болов уу гэж бодсон. Чи тэгж бодоогүй юу? Бодоогүй. Бөмбөг шиг байсан юм уу? Тийм. Тийм үү? Би хаалга юм болов уу гэж бодоод. Тэгээд танаа нэг бөмбөгийн Б үсэг мэсэг ажиж юу? Дахиад нэг Б үсэгний асуудал гарчлаа тий. Бөмбөг хоёр үетэй нэр үг мөн үү? Мөн. За, чи нэг үеэрцэлж үзүүлэх үү? Тэгээ. За. Бөмбөг. Зөв хүүхдүүд ээ? Зөв. За, мундаг. За, яагаад бөмбөг гэж бодсон бэ? Тийм, залаад ирсэн бол. Сагсан дээр бөмбөг залдаг шүү дээ. Тий. За, чи Би бөмбөг тоглож үзсэн. Тоглож чадахгүй юу? Волейболын дээр тоглож чадахгүй юу? Зөрөөс би үсэг болохоор гараад ирсэн үү? Харин улбар шар багийнхнаас асууя. Улбар шар багийнхан залах гэж үг бүтээсэн байгаа тий. За, сайн уу, зээ үсгээ? Сайн. За, зээгээр эхэлсэн нэг үг хэлээч. Зараа. Зараа тий. За, зараагаа яагаад залах гэж бүтээч юу? Юу болов? Яагаад гэвэл бөмбөг залж байсан болохоор. Бөмбөг гэж бодсон. Бас лоо. Бөмбөг залж. Тэр яагаад бөмбөг гэж бодсон юм, залах гэж? Бөмбөг залах. А, бөмбөг залах гэж бодсон уу тий? За. Чиний мөн адилхан уу? Тийм, бөмбөг залж байсан. Бөмбөг залж ирсэн. Чи бөмбөг залж мэдэх юм уу? За, яаж гаргадаг гэнэ, зарахыг нэг харъя. Йоо ёо. Зүгээр энэ хоёрын хооронд тоглолт шүү дээ. Би сайн залж мэдэхгүй. Оо, ингээд ингэж залт юм уу те? Оо, би чи болохоор хоёр гарлуу ингэж залах уу? Доороор ингээд гаргаж. Оо, бас чадах уу те? Оо, ямар мундаг юм бэ те? Танайх зөв гэж бодож гинөө, бөмбөг гээд бүтээсэн цэнхэр багийнх нэг зөв гэж бодож гинөө. Манайх. Танайх л зөв байх ёстой юм. Чи яасан юм бэ? Сая дайн тулаанд орсон унаад толгой галзсан. Юу болсон юм? Чулуун дээр унасан. Чулуун дээр унасан юм уу? Сая чулуун молоо биш үү? Тогсож байсан биш үү? Биш, зүгээр бөмбөг залаад ирсэн. Хоёулаа хамтдаа бас бүгдээрээ хамтдаа зөв хариултыг олж мэдэх хүүхдүүд ээ. За тэгээ зөв хариулт нь залах гэдэг үг юм болоо бөмбөг гэдэг үг юм болоо эсвэл миний шиг зүгээр хаалга тогших байсан болоо те. Тэгэвчсэн хоёр үг маань хоёулаа хоёр үетэй нэр үг мөн үү? Мөн те. За тэгвэл бүгдээрээ хамтдаа шалгацгаая. Зөв хариулт нь юу байгаа вэ? Харцгаая. Бөмбөг гэдэг үг байсан байна хүүхдүүд ээ. Үу. Харин тийм ээ. Ее. Гэхдээ та нар би үсэг байхгүй шүү дээ. Бүтээхгүй яасан юм бэ? Хоцорсон байж тий. Хоцорсон байгаа байхгүй юу? Тэгэхээр зөв хариулт нь бөмбөг гэж цэнгэр багийнхан зөв ойлгоод бүтээсэн байна. Харамсалтай нь үгээ буруу бүтээсэн тий. Тэгээ хүүхдүүдээ нэг сонирхолтой мэдээлэл за юу. Хамгийн анх бөмбөгийг нөгөө нэг бид нар ингээд хий агаараар дүүргэж хийлээ тэгээ залдаг штэ. Дээр үед яадаг байсан ингээл тийм арьсаар ингээд дотор нь арьс ч гэсээр байгаа. Тэгээд том бөмбөг болгож ингээд тоглодог байсан биш. Сонирхолтой гоц. Одоо харин хэдүүлээ дараагийн үг рүү шилжицгээе. Энэ үгийг бүгдээрээ жүжигчний үйл хөдлөлөөс олно шүү. Энэ үг мөн адил хоёр үетэй нэр үг байна хүүхдүүд ээ. Хоёр үетэй нэр үг шүү. За анхаараарай. Яг одоо үг бүтээх цаг эхэллээ. Гурав, хоёр, нэг. За цаг дууслаа, цаг дууслаа, цаг дууслаа. Улбар шар баг хараахан бүтээж амжаагүй те. Шүхэл гэсэн байна те. Ямар үг бүтээх гэж байгаа юм болов? Шүхэр. Шүхэр. А шүхэр гэдэг үг бүтээх гэж байсан юм те. За яагаад шүхэр гэж бодсон бэ? Аа тэгэл нэг шүхэр шиг шүхэр ингээ салхинд ингээ хийсээ тэгээд шүхэр нь тийшээ ингээ яваад тэр хүн ингээд шүхрээ татаж чадахгүй тэгээд яваад. Чи ер нь шүхэр гэж бодож байгаа юм бас адилхан юм. Би малгай гэж бодсон гэсэн чинь манайхан шүхэр дээрсэн. А чи бол малгай гэж бодсон юм уу те? Чиний хувьд юу гэж бодсон бэ? Шүхэр юм уу? Нэг шүхэр яагаад исэн. Ааха. Шүхрийг хүмүүс ер нь ямар үед хэрэглэдэг юм бол мэдэхгүй үү? Бороо тэгээд нөгөө нартай үед хэрэглэдэг. Оо тийм те. Үсэг. Чиний хувьд юу гэж бодсон бэ? Эхэлж шүхэр авч гарсан. Тэгсэн чинь юу болчихсон? Тэгээд дэлгүүрээс юм авсан. Дэлгүүрээс чи дэлгүүр мэлгүүр нь харсан юм уу бүр? За тэгвэл бүгдээрээ хамтдаа цэнгэр багийнхнаас асууя. Цэнгэр багийнхан бол эсрэгээрээ бүр малгай гээд өөр үг бүтээсэн байгаа даа тий. Сайн аавсгээ. Яагаад малгай гээд үг бүтээч вэ та? Малгайгаа тайлаад тэгээд аваад байсан юм шиг харагдаад байсан. Аа. Чи малгай адилхан уу? Адилхан. За чи хэдэн малгайтай вэ? 3 4. 3 4 малгай бол байгаа юу тий. За ямар үед ихэвчлэн малгай өмсдөг вэ? Салхитай хүйтэн. Хүйтэн үед малгай өмсдөг тий. Би бол ингээд үс ургаад байхаар малгай өмсдөг. Малгай өмсөж гарсан болохоор. Малгай өмсөх гарсныг яг харсан уу чи? Улбар шар багийнхны зөв үү танай зөв юм болов уу? Зөв байх гэж. Хэний? Аль багийн? Танай баг юм уу, улбар шар юм уу? Улбар шар баг. Яагаад вэ? Тийм үү? Жоохон ангийнхан итгээгүй гараад ирсэн юм уу? За, ийм үгсийг юу гэж бодож байна? Малгай тайлж өмсөөд байсан. Тэгвэл бүгдээрээ хамтдаа энэ үгийн зөв хариултыг олж мэдцгээе. Шүхэр юм болов уу, малгай юм болов уу, те? Зөв хариулт бол шүхэр биш малгай байлаа. Баяр хүргэе. За. Одоо харин 3 дахь үгээ таацгаая. 3 дахь үг хоёр үетэй нэр үг байна шүү. Улбар шар багийнхан ойлгомжтой юу? Ойлгомжтой. Үзүүлбэрээ сайтар ажиглаарай. Хоёр үетэй нэр үг шүү. Алгаач угтаа бүгд алгаач. Үзүүлбэрийг сайтар ажиглаарай. Хэн юу хийж байгааг сайн хараарай. За, анхаараарай хүүхдүүд ээ. Яг одоо үг бүтээх цаг эхэллээ. Үгээ бүтээгээрэй. За, анхаараарай. 5 4 3 2 1. Цаг дууслаа, цаг дууслаа, цаг дууслаа. За, яасан бэ? Яасан бэ? Яагаад стресстэй яваад байгаа юм бэ? Юу бол танай багт юу тохиолдоод байгаа юм бэ? Цаг дууссан шүү дээ. Зучраа гэдэг үг мэдээс. Зураач гэжсэн. Зураад шиг харагдаад байсан. Тийм үү? За, энэ ер нь юу зурч вэ? Тэр талаар юу гэж харж байна? Хэрэм. Хэрэм юм уу? Аа. Түрүүн энд луу гэж яриад байсан тэр биш үү? Луу? <laughs> Тийм, луу зурчлаа гэж ярьсан шүү дээ. Эднэр чинь туулай гэсэн шүү дээ. Туулай гэсэн юм уу? Аа. За. Энэ хэрэм үү? Мөн үү? Зураач. А, зураач. Зураач гэж бодсон. Чинь бид нар зөв арай ойлголцохгүй. Тэгсэн чинь зураач юм. Зураач юм байна уу? Зураач. Тийм. Зураач мөн үү? Мөн. Мөн үү? За, тэгвэл бүгдээрээ улбар шар багаас шүү. Энэ үе дээр дандаа багууд маань өөр өөр үг бүтээгээд байна те, айгуу сонирхолтой. Цэнгэр баг маань зучраа гэдэг үг бүтээсэн бол улбар шар баг маань хэрэм гэдэг үг бүтээсэн те. За, хээ үсэг ахаа гараад ирсэн үү та? Яагаад хэрэм гэж бодсон? Нэг хэрэм зурж исэн болохоор тэгээ хэрэм гэж бод. Хэрэм ингэж харагдсан юм уу тийм ээ? Тий, гэхдээ уул нь бол самбар гэх гэж байсан. Аа, бас байх боломжтой гэж бодож ирсэн үү? За, хэрэм хаана амьдардаг юм? Мэдэх үү? Ой модод. Ой модонд амьдардаг те. Хэрэм юу иддэг юм мэдэх үү? Самар. Тийм те, самар иддэг те. Хэрэм харж ирсэн үү чи ер нь? Харж ирсэн. Яг иймэрхүү харагддаг юм уу? Эсрэг багийнхан эхэндээ бид нар туулай гэж харсан. Гэхдээ зураач болчлоо гэдэг юм чи юу гэж бодож байна? Хэрэм гэж бодож байна уу? Туулай гэж бодож байна уу? Эсвэл зураач гэж юм биш үсттэй. Хэрэм. Арай зураач юм биш үсттэй. Аа, зураач юм биш үү? За. Нөө хэрэмний зурагтай. Хэрэмний зураг бол яг хэрэм мөн үү? Аа. За. Тэгвэл хэрэм гэж чи хоёр үеийн нэр үг мөн билүү? Мөн. За. За, тэгвэл бүгдээрээ хамтдаа энэ үеийн зөв хариултыг олж мэдцгээе. Хэрэм байж баяр хүргэе. Дөнгөсөө бид нарт гоё хэрэм зурж өгсөн багшигаа дайснаа өрөөдөх үү. За, тэгээ бүгдээрээ алгаш угтаа авцгаая. За, сайн байна уу та бид бүхэн хэрмийн талаар сайн юу болов тайлбарлаж өгөөч. За, хүүхдүүдэд бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Айгүй мундаг тааж байна те. За, багш нь албаар бас ингээд нөгөө нэг хэрмийг бас бүр 100% яг хэрэм шиг бол харагдуулж зурсангүй. Бас уучлаарай. Ер нь уран зургийн хичээл болохоор өөрөө одоо багшд нь болохоор ийм энгийн самбарын ийм шохоо байгаа тий. За, тэрэндээ тулгуурлаад ингээд уран зургийн мэдлэгийг олгодог. Тэгэхээр хүүхдүүдэд бол одоо аливаа зүйлийг одоо танин мэдэхүй үүднээс нь одоо хэлбэр дүрс, одоо онцлог, одоо шинж чанараар нь зурж үзүүлэх нь хамгийн чухал гэдэг. Аа, зөв. Тэгэхээр хүүхдүүдийн хэрмийн тухайд хамгийн онцлог шинж чанар нь та нар юу гэж бодож байна? Сая багш маань хэллээ шүү дээ. Онцлог шинж чанар нь. Оо, яг зөв, модон дээр амьдардаг. Ой амьтан. Самар түүдэг. Өөр юу вэ? А, туулай юм бол үгүй, туулай чинь жижиг сүүлтэй байдаг те. Яг зөв. Тэгэхээр зургийн хичээл дээр маань багш маань яг онцлог дээр нь ингэж тулгуурлаж зурдаг байх нь ойлгомжтой хүүхдүүд ээ. За, тэгээ бид бүхэнд гайхалтай зургийн мэдлэг боловсрол даалгасан танд баярлалаа. Талархсан баяр хүргээрэй хүүхдүүд ээ. За, баярлалаа гэсэн. Одоо харин хоёрдугаар үе юу билээ хүүхдүүд ээ? Намайг олоорой тийм үү? За, ингээд хоёрдугаар үе намайг олоорой эхэлцгээе. Хоёрдугаар үе. Намайг олоорой. Гэрийн даалгаварт багууд эсрэг багийнхаа мэдлэгийг сорих танин мэдэхүйн асуулт бэлтгэж ирнэ. Асуултанд эсрэг багийн сонгогдсон 3 гишүүн хамтран хэлэлцэж хариулна. Хэрэв 3 гишүүн асуултанд шууд хариулж чадахгүй тохирвол үсэг нэрлэх болон ангийнхнаасаа тусламж авах боломжийг ашиглана. Ингээд бүгдээрээ хамтдаа Цэнгэр багийн асуулт тавих сурагчийг урьж байна. За, гараад ирээрэй, хэн бэ? Зөөдөө тэмдэг байна. Зөөдөө тэмдгийн дэмжигчид байна уу? За, цогцоорой. За, ингээд бүгдээрээ хамтдаа улбар шар багийн асуултанд хариулах гурван сурагчийг урьж байна. За, гараад хянгур байна. Х үсэг байна, э үсэг байна, а үсэг байна. За, тэдний хөгжмийн дэмжигчдийн чимээг сонсъё. Шууд 5 оноо авч чадна гэдэгт итгэлтэй нөө? Та бүхний асуултын хариулт болсон нууц үсгүүдийг тайзанд орж байна. За, гараад ирээрэй. Хэдэн үсэг байна харцгаая. Нэг үсэг байна, хоёр үсэг байна, гурван үсэг, дөрвөн үсэг, тав, зургаа, долоо, найм, ёс, арав. Байж байгаа хүүхдүүдээ холбоо үг юм шиг байна те. 10 үсгээс бүрдсэн холбоо үг байна хүүхдүүдээ. За, тэгэхээр бүгдээрээ энэ хариултын асуултыг сонсъё те. За, тэгье хамтдаа бидэнд асуултыг хэлж өгөөч. Монгол үндэсний хоолыг махан хоол болон ямар хоол гэж хоёр ангилдаг вэ? Асуулт ойлгомжтой бол бодох цаг эхэллээ. Махан хоол. Махан цагаан. Мах цагаан. Цагаан хоол. Цагаан цагаан цагаан. Яг таарч. Хоол юм шиг. Цагаан. Хоол. Цагаан хоол. Цаг дууссан байна. Хариулт байна уу? Байна. За, хариулт бол Цагаан хоол. Зөв үү? Зөв. Зөв байна, баяр хүргэе. За, 5 оноо авлаа шүү дээ. За, бүгдээрээ хамтдаа үсгээ нээж харцгаая. За, цагаан хоол гэдэг чинь хүүхдүүд яг юу юм бэ? Та хэд мэддэг юм уу? Мэднэ. Мэднэ. Бантан байна. О, бантан цагаан хоолнд орох юм уу? Үгүй. Үгүй байх тий. Цагаан хоол чинь юу лээ? Цагаан идээ. Цагаан идээ. Цагаан идээ цагаан хоолнд орно. Аха. Цагаан тос. Цагаан тос бас цагаанд орох уу? За, тэгвэл бүгдээрээ хамтдаа асуултынхаа дэлгэрэнгүй тайлбарыг Цэнгэр багийн зөөлөн тэмдгээс авцгаая. Бидэнд тайлбарыг хэлж өгөөч. Цагаан хоол гэж яг ямар хоолыг хэлдэг юм бэ? Цагаан хоол гэдэг нь сүүн сүүн бүтээгдэхүүнийг хэлнэ. Аа, яг Монгол үндэсний цагаан хоол нь болохоор сүүн сүүн бүтээгдэхүүн юм байна те. Тэгэхээр бидний нөгөө мэддэг махгүй нарийн ногоотой ингээд өөр цагаан хоол гээд идэн штэ. Тэр бол биш, яг Монгол үндэсний гэхээр сүүн сүүн бүтээгдэхүүнийг хэлээд байгаа юм тийм үү хүүхдүүд ээ? Аа, ийм ялгаатай юм байна. Баярлалаа бидэнд сонирхолтой асуулт бэлдэж ирсэн. Цэнгэр багийнханд алгашаа баяр хүргэе. Асуултандаа шууд хариулж багтаа 5 оноог авч чадсан Улбар шар багийнханд баяр хүргэе. Улбар шар багийн асуулт асуух сурагчийг тайзнаа урьж байна. За, гараад ирээрэй. И үсэг гарч ирлээ гэж тэ. За, и үсгээ сайн уу? Аха. Хоёулаа хамтдаа чиний асуултанд хариулах Цэнхэр багийн гурван сурагчийг тайзнаа урьж байна. За, гараад ирээрэй. Йоо! За, А Ц Б, А Ц Б гэдэг хамтлаг гарч ирсэн байна. Бац болчлоо шууд үгүй. Номоо уншсан уу? Уншсан. Бүгд хамтдаа улбар шар багийн асуултын хариулт болсон нууц үсгүүдийг тайзнаа урьж байна. За, гараад ирээрэй. Хоп, нэг үсэг, хоёр үсэг, гурван үсэг, дөрвөн үсэг,. 5 үсэг, 6 үсэг, 7 үсэг. Нийтдээ 7 үсгээс бүрдсэн хариулт байх гэдэг тийм үү, Цэнхэр багийнхаа? Тийм. За, тэгвэл бүгдээрээ хамтдаа Улбар шар багийн асуултыг сонсоцгооё. Гүн худгийн могой хүчтнээс хамгаална. Тэр юу вэ? Бодох цаг эхэллээ. Юм шүү. Гүн худгийн могой хүчтнээс хамгаална. Тэр юу вэ? Яаж байгаараа. Сая чи сая хэд гэлээ? Хаалга. Хаалга байхгүй. Бүслүү. Бүс үгүй бүслүүч болно шүү дээ. Бүслүүр болно шүү дээ. Болж. Болж. Юу вэ? Гүн худгийн могой юу гэлээ? Гүн хүн Тэр юу байгаа? 2 1 тэг, цаг дууслаа. За, хариулт байна уу? Байна. За, хариулт бол Бүслүүр. Биш. Бүслүүр биш үү? Дэн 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 дэн. За, тэгвэл одоо бүгд хамтдаа үсэг нээх боломж ашиглая те. За, та бүхэн нийтдээ 7 үсэг байгаа болохоор 3 үсэг нээж болно. Хэд үсэг нээх вэ? Эхнийх нь. Хамгийн эхний үсгийг нээж харуулъя. Чи. Чи үсэг гарч ирсэн байна. Одоо хэд үсэг нээх вэ? Хамгийн сүүлийн үсэг. А үсэг гарч ирсэн байна. Одоо нэг үсэг нээх боломжтой. Хэд үсэг нээх вэ? Хамгийн голын. А? Гол хоёр. За, хоёр дахь үсэг нээгдсэн байна. За, ингэснээр бидэнд Ч А гэсэн үсэг нээлттэй болсон байна. Ингээд хамтдаа бодох цаг эхэллээ. Хоорондоо ярилцаарай. Чи ямар Гүн худгийн бүлэг могой хүчнээс хамгаалсан дээ. Гамлаа болохгүй нэ. Чазархан биш. Энэ үсэг биш. Биш тэгвэл юу хийж болох юм? Ингэж. 17 16 яваад. Чамдан биш. За, цаг дууссан байна. Хариулт нь. Миний хойд байгаа. Дэн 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 юм уу? За тэгвэл бүгдээ хамтдаа яг зөв ангийнхнаасаа туслалцаа авцгаая. Нэг үсгийг шууд дуудаарай. Ямар үсэг вэ? Тэр үсэг гарч ирээ шууд хариулна шүү. Ж. Ж үсэг үү? За, Ж үсэг гараад ирээ. За, Ж үсгээ микрофон аваад шууд хариулт хэлнэ шүү. За, хариулт юу гэж бодож байна? Чатга. Чатгаа? Үгүй. Юу гэсэн бэ? Хариулт бол? Чагтаг. Чагтаг гэсэн байна, зөв үү? Зөв. Зөв байна, баяр хүргэе. За, үсгэндээ нээгээрэй, үсгнүүдээ нээгээрэй. Чагтаг гэсэн хариулт байна, тийм үү? За, Ж үсгээ яаж энэ хариултыг мэдсэн бэ? Чагтаг гэдэг чинь юу вэ? Юу лээ? Тооны юун дээр уядаг. Оо, яг зөв, тооноос уядаг зүйлийг чагтаг гэж нэрлэдэг те. Ж үсэг ангийнхнаас туслалцаа авсан тохиолдолд хэдэн оноо авах лээ? Хоёр. Хоёр оноог авсан цэнхэр багийнхандаа баяр хүргэе хэдүүлээ. Асуултын дэлгэрэнгүй тайлбарыг улбар шар багийн И үсгээс авцгаая. Чагтаг уусраг гэрийн тооны голоос бэхэлж уядаг. Чагтаг уусрыг гэрийн ходоод гэдэс гэж үздэг учраас гогцруулан татдаг. Тэгээд чагтагны үзүүрийг гэрийн хоймор руу харуулж 3-аас 7 үеийн дамнуулан хавчуулдаг ёстой. За, баярлалаа. Ингээд улбар шар багийнхандаа баяр хүргэе хүүхдүүд ээ. Бид нар сонирхолтой танин мэдэхүй асуудал бэлтгэж ирсэн. Одоо харин нэвтрүүлгийн 3 дугаар үе эхлэх гэж байна. Бидэнтэй хамт байж дараагийн сорилыг биелүүлээрэй. Эхэлцгээе. 3 дугаар үе. Үсгээр наадъя. Нэвтрүүлгийн зүгээс өгөгдсөн үсгнүүдээр аль баг хамгийн олон үг бүтээж чадах вэ? Багийн 3 гишүүн даалгаврын үсгнүүдийг ашиглан 2 минутын хугацаанд бүтээсэн үгийнхээ тоогоор оноо цуглуулна. Улбар шар багийн үсгээр наадагч сурагчдыг тайзанд урьж байна. За, гараад ирээрэй. За, ямар ямар үсэг байна та? Уусаа гэдэг үсэг гараад ирлээ те. Бэлэн үү? Бэлэн. За, бэлэн бол та бүхний даалгаврын үсгүүдийг тайзнаа ороход бэлэн болсон байна. За, гараад ирээрэй. Хэд үсэг байна харцгаая. Х үсэг байна, Л үсэг байна, Э үсэг байна, У үсэг байна. Ахиад У тэгээд Г, ард нь харин Р үсэг байна. За, энэ долоон үсгийг л ашиглах нь шүү дээ. Ойлгомжтой юу? Ойлгомжтой бол цаг явж эхэллээ. Үл. Үл. Үх. Үх. Үр. Үрл. Үрл. Гид гид Гү. Гү. Хэд хэд Хэл. Хэл. Үүрэг. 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 За, цаг дууслаа. За, одоо 2 минутын хугацаанд эдгээр бичсэн үгнүүдээ ногоон тайзан дээр амилуулна. Хугацаа хангалттай байгаа болохоор дахиад шинээр үг бүтээхдээ заавал бичих шаардлагагүй шүү. Ойлгосон зээвсгэ? Одоо бичих шаардлагагүй за. Ингээд цаг явж эхэллээ. Үр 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 үр. Үр гэдэг үгийг авлаа. Үл үл үл. Энэ ногоон тайзан биш. Үл үл Энэ дээр, энэ дээр, энэ дээр, энэ дээр, энэ дээр, энэ дээр. Үүл гэдэг үгийг авлаа. Үх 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 үх. Үх үх үх. Нэг үг хасаг. Нэг үг хасаг. Үх гэдэг үгийг авлаа. Үл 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 үл. Үл гэдэг үгийг авлаа. Үр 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 Үүр. Үүр штэ үүр. Эр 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 эр. Үүр гэдэг үгийг авлаа. Үрэл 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 эр э ил. Үр эр э ил. Үрэл. Э э ил. Үрэл гэдэг үгийг авлаа. Эх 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 эх. Хэ хэ хэ. Эх гэдэг үгийг авлаа. Гэр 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 гэр. Гэр гэдэг үгийг авлаа. Гү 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 гү. Урдуу. Гү. Гүү гэдэг үгийг авлаа. Хэр хэр эр. Хэр гэдэг үгийг авлаа. Хэл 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 хэл. Хэл гэдэг үгийг авлаа. Үүрэг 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 үүрэг. Үүрэг гэдэг үгийг авлаа. Хүүр хүүр хүүр. Цаг дууслаа, цаг дууслаа, цаг дууслаа. Яг одоо улбар шар багийн 3 дугаар байс хэдэн үг амжилттай зөв бүтээснийг олж мэдцгээе. Үр, үүл, үх, үл, үүр, үрэл, эх, гэр, гүү, хэр, хэл, үүрэг гэсэн нийтдээ 12 үгийг амжилттай бүтээж чадсан байна. Баяр хүргэе. За, сэтгэл хангалуун байна уу? Хангалуун. Тийм үү? Чи хугацаанд бол дахиад зөндөө үг бүтээх боломжтой байсан гэж бодохгүй юу? Юу гэж бодож байна? Сая хамгийн сүүлд хэд хүүр гэдэг үг бүтээж байгаа больчихсон шүү дээ. Амжаагүй те. За, хэдүүлээ дахиад харъя өөр ямар үг бүтээх боломжтой байсан бэ? Үг. А, үг гэж үг шүү дээ. Хүү. А, хүү гэж үг байна. Хүүр. Хүүр гэж үг байсан биш те. Эр эр. Эр гэж эр гэдэг үг бүтээсэн байх аа. Бүтээгээгүй. Бүтээгээгүй юм уу? Оо, тэгвэл дахиад зөндөө үг бүтээж боломжтой байсан байна шүү дээ. Сайн уу Ирүсгээ? За. За, чи сая яаваа өөрийгөө эр гэдгээ мартчихсан байсан юм уу? Харин тийм ээ. Сая эр гэдгээ мартчихсан. Сая нэг үг дээр л мартчихсан. Оо. Тэгээд яг сандрахаар тэгээд байна уу? Яаж вэ? Харин тий сая энэ аймар их сандарлаа. Аймар их сандарчлаа. Сая энэ бүр хамаагүй хурдаараа ингээд бүр гүйгээд. Оо, за. Одоо тэгвэл нэг гоё амьсгаа аваа гаргачих л даа. За, тайвширсан уу? Аха. За, та хэд одоогийн байдлаар 12 үгийг бүтээсэн байна шүү дээ. Сэтгэл хангалуун байна уу? Хангалуун байна. За, тэгвэл үү хэсэг рүү явъя. За, сайн уу үү хэсгээ? Сайн. За, юу болж байна? Аймар сандарлаа. Сандарж байна. Өөр юу болж байна? Наагуур чинь. Найзуудын яриа сонсогдож байна уу? Сонсог. Э, сандарсан үед бүр ингэ яриа сонсогдохоо болж байна уу? Орон гарантай. Орон гарантай байна. За, Г хэсэг сая ямар үгэнд оролцлоо? Үлээ гүүр гүүр тэгээд үр үрэл. Үр үрэл биш ээ. Гүү гэдэг үгэнд орж байгаа шээс тэ. За, э хэсэг яга мартаад наа үрэл мөрлө гэдэг чи юу болоод байна? Юун дээр сандраад байна? Сандраад тэгээд э үсгийг мартсан. Мартсан аа. Нэг үзсэн чи өөрийгөө э үсгээ ч мартсан уу? Тийм. За, хэ үсэг түрүүн бүр үсгээ хараад гүйж байсан шүү дээ. Жоохон байж үсгээ мартчихаад байна уу? Яаж юм? Аха. За, чи гоё сэтгэлээ илэрхийлээч. Сэтгэлээ юу? Тий. Сэтгэл байхгүй юм даа. Сэтгэл одоохондоо сайн мэдэгдэхгүй нүү? Үзэгчдээ хүүхдүүдээ ингээд хөгжилтэй үсэг нэвтрүүлгийн 3 дугаар үеэс улбар шар багийнхан маань 12 оноог цуглуулж чадсан байна. Тэдэнд баяр хүргэе. Яг одоо цэнхэр багийн үсгээр наадах хэлж ингээд хамтдаа цэнхэр багийн үсгээр наадагч 3 сурагчийг урьж байна. За, гараад ирээрэй. Yay! За О ч ё гэсэн үсгээр гарсан. Очё ёо. За ёо үсэг анги хурдан биччих юм уу? Ер нь гайгүй. Ер нь гайгүй гэж бодоод авцсан нөгөө. Тий. <laughs> За ч үсэг о үсэг хоёрын үүрэг нь юу вэ? Та хоёр яг хурдан хэлэх юм уу? Хэлэх. Энэ хоёр хэлээд би ер нь үсгнүүдийн байрлал нь ягаа тэгээд зав гарвал би Аа за, тиймэрхүү ер нь тактик боловсруулсан байна уу те? За, ангидаа туршиж үзсэн үү? Үзсэн. За, хэдэн үг бүтээж байсан тэгэхэд? Аа, 35 75 5. Ингээд эхлэх үү? Одоо харин цэнхэр багийн даалгаврын үсгүүдийг тайснаа орж байна. За, гараад ирье. Х, Р, Г, Н, И, У, А. За, гэсэн долоон үсэг байна. За, ойлгомжтой бол цаг явж эхэллээ. Хар гар. Хар нур гар Таслал ирэхгүй. Хар Нур. Нур гэдэг үг байдаг юм уу? Нур бол нур Нур. Ан а энэ ур Ур. А энэ. Ур ар Ур. Ар ир Доо чи. Их. Одоо их. Юу гэсэн бэ? Их. Их их биш. Гэсэн эгээр эхэлсэн. Э үсэг байгаа. Үсэг Э байхгүй. Ган. Ган ч ух ган. За, цаг дууссан байна. Одоо болохоор 2 минутын хугацаанд үгээ ногоон тээзэн дээр амьдуулна шүү хүүхдүүд ээ. За, тэгээд заавал бичих шаардлагагүй одоо. Цаг хангалттай болохоор шууд үгээ бүтээгээд явж болно гэсэн үг шүү. Ойлгомжтой юу? За. Ойлгомжтой бол хугацаа явж эхэллээ. Нар энэ үсэг энэ үсэг. За. А дээжээ гарна. А за. Ой, би зүгээр эндээ зогсоо. За. А эр. Энэ талаас уншигдана. Нөгөө та хоёр байраасаа. За, нар гэдэг үгийг авлаа. Уг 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 хар хэ уг А үсэг а үсэг. Хар гэдэг үгийг авлаа. Г үсэг Г А р Г А р. Гар гэдэг үгийг авлаа. А н ан байраасай байраасай. Ан гэдэг үгийг авлаа. Ө р ур ар ар гэсэн байлээ. Ур гэдэг үгийг авлаа. Хэр хэр хэ и р ар хэ хэ и р Ар гэдэг үгийг авлаа. Ир нь хэ үсэг нэм. Ир Тэгээ хэр Ир гэдэг үгийг авлаа. Бас ир гэдэггүй хэр ир дахиад нэг ир хэр хэр и үсэг хэр Хэр гэдэг үгийг авлаа. Их их и их и хэ Их гэдэг үгийг авлаа. Ган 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 гэдэг үгийг авлаа. О хэ ух Ух гэдэг үгийг авлаа. Уг уг окей Ух гэдэг үгийг авлаа. Ах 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 гэдэг үгийг авлаа. Ир и ир Хийгээгүй. Хий зээ. За, цаг дууслаа. Тэр алгас. За, юу болоод цаг дууссан. За, яс юу болсон бэ? За яа. Гайгүй юу? За, хэдүүлээ самраа нааш өгье. Бүгдээрээ хамтдаа Цэнгэр багийнхныг хэдэн үгийг амжилттай бүтээснийг олж мэдцгээе. Цэнгэр багийнхан 3 дугаар үеэс нийтдээ нар, хар, гар, ан, ур, ар, ир, хэр, их, ган, ух, уг, ах гэсэн нийтдээ 13 үгийг амжилттай бүтээсэн байна. Баяр хүргэе. Хоёр болохоор маш чимээгүй бай. Зөвхөн ч үсгийг л бүгдийг зохицуулъя гэж тохисон юм уу? Тэгэхгүй энэ хоёр нь энэ анзаарахгүй бол гурвуулаа тийш анзаараад бичих хөнгө болох гээд. Аа, тэгэнгүүт ер нь бол ийм биш те. Яг энэ дараалалаар чамд үгээ хэлээ чи энэ үсгнүүдээ яг энэ дээр гаргах тактиктай юм байна тийм үү? Тийм. Маш сонирхолтой бас анх удаа ийм тактикаар оролцож байгаа хүмүүсийг харлаа. Аа үсэг. Чи ч өста багадаа 15 маравтаа гэж. Юу 10? Өстө багадаа Багадаа 15 чи багадаа 13 бүтээсэн юу болж байгаа? Энэ чи За, тэгвэл бүгдээ хамтдаа нэг хараад хөө өөр ямар үг бүтээх боломжтой байсан бэ? Тэ? Ир ир гэж хэлээ. Ир гэж ихтэй бүтээсэн бүтээсэн. Аа бүтээгүй. Тийм бүтээсэн. Бас эндээс хун гэж нэг гоё шувуу байдаг штэ. Хун шувуу гээд. Оо тий. Тийм. Тэнгүүт хунаа эсрэг тал руу харангуут нух гээд үг бас бүтэж болох юм байна те. Сайн уу Аавсгэ? Сайн. За чамайг хэн гэдэг вэ? Гэ Төвшин баяр. За Гэ Төвшин баяр. Танай хоёр Төвшин баяр байд юм уу те? Гурав. Оо бүр гурав юм уу? Тий. Хүүх. За чи тийм дундаас хамгийн онц сурдаг царайлаг нь болохоор гарч ирсэн юм уу? Юу болсон юм бэ? Яагаад чи сонгогдсон бэ? Зүгээр нэг ч гараагүй. Нэг ч гараагүй болохоор. Ядан царайлаг нэг л хэлчихээч тээ. Тийм үстэй. Ингээ. Сайн уу Үүсгэ? Сайн. За 3 дугаар үе ингээд ямар байв даа сэтгэлээ бидэнд илэрхийлээч. Аймар гоё лаа. Сонирхолтой байсан уу? Тий. Ямар сонирхолтой нөө? Аа. За чи хамгийн дуртай хичээл чи ямар хичээл вэ? Монгол хэл. А Монгол хэл чи тэгвэл бүр хамгийн дуртай хичээлтэйгээ холбогдлоор нэвтрүүлэлд орсон юм биш үү? Нэгдүгээр ангидаа тоо ёстой гоё байсан. Одоо энэ монгол хэл нь гоё. Болоо явцсан уу те? Аа. Найз чинь чамайг их шоолоод байна да. Чи худлаа монгол хэл дургүй юм биш үү? Жинхэнээс дуртай юу? Энэ ерөөсөө мэдэхгүй. Яасан бэ? Энэ нэгдүгээр ангид хамт суудаг болохоор. Аа хамт сууд та хоёр нэгдүгээр ангиас найзууд юм уу те? Хоёр бас. Аа бас хоёрдугаар анги юм уу? Аа одоо гуравдугаар ангитай байж те? Өөр анги. Өөр анги юм уу? Оо за. Өөр хүнтэй суудаг бол. Аа та хоёр салцсан юм биш те? Ямар харамсалтай юм бэ? Тэгээд бүр инээд нүрээдсэн тий. Ойрд ингэж ойрхон хамт суугаагүй зогсоогүй юм биш те? За. Санаа зовох хэрэггүй те. Дараа жил хамт суугаарай за юу. Цэнгэр багийнхан маань 3 дугаар үеэс 13 оноог авч чадсан байна. Тэдэнд баяр хүргэе. Өнөөдрийн маань нэвтрүүлэгт сурагчдаа бэлтгэн оролцуулсан багш нарыгаа тайзнаа урьж байна. Налгаж шүгтээ авцгаана уу? Сайн байна уу? Сайн байна уу? За. Одоо харин бүгдээрээ хамтдаа Цэнгэр багийн уриаг Цэнгэр багийн багштай хамтдаа сонсоцгооё. ингээд Цэнгэр багийн уриа юу лээ? 4, бид бүгдийг чадна. Гэдэг уриатай байгаа нь тий. Одоо харин улбар шар багийн уриаг багштай хамт сонсоцгооё. Бид энэтэй байхдаа хүчтэй. Цогтой холбоотой Монголын ирээдүй. Одоо харин бүгдээрээ багш нараас сэтгэгдлийг нь сонсоцгооё. Сайн байна уу багшаа? Сайн байна уу. За та сэтгэлдээ хуваалцаач 3 үеийн турш тань мэдэхгүй асуултанд хариуллаа шүү дээ. За хүүхдүүд маань бас хөөрхөн оролцлоо. Тэгээд нэвтрүүлэг бас оролцъё гээд зориод ирсэн байгаа. Тэгээд бэлтгэл маань бас жаахан хангалт муутай байлаа. Бид бас сургууль дээрээ маш их ажилтай байсан болохоор бас жаахан цаг тулаад очихлаа. Гэхдээ хүүхдүүд маань хөөрхөн оролцлоо. Тэгээд итгэл дүүрэн ирсэн байгаа. Тэгээд бас энэ эрчээрээ буцах байхаа гэж бодож байна. За баярлалаа багшаа. Сайн байна уу багшаа? Сайн байна уу. За та 3 үеийн турш бидэнтэй оролцлоо. Гоё сэтгэлдээ илэрхийлж. Маш их хөгжилтэй хөөрхөн сайхан байлаа. Тэгээд энэ хөгжилтэй өсгөнүүд уралдаанд үг бүтээх уралдаанд нэвтрүүлэгт одоо оролцсон хөөрхөн шавь нартаа одоо сурлага хөдөлмөр урлаг спортын өндрөөс өндөр томоос том амжилтыг хүсэж байна. За баярлалаа. За ингээд энэ сайхан нэвтрүүлгийг одоо хүүхдийнхаа нас бие сэтгэхүй тохируулан одоо ингэж хүүхдүүдийг оролцуулж байгаа танай телевизийн хамт олонд бас баярлалаа гэж хэлмээр байна. Баярлалаа. Одоо харин бүгдээрээ бидний нэвтрүүлэгтэй хамтран ажилладаг Их ил соёлоон түгээцгээе уриатай анд хэвлэлийн газрын зүгээс явуулсан ийм гайхалтай номын дээдсийг багш нартаа гардуулъя. Багш нараа ангийнхаа номын санг баяжуулаарай. За. Хөгжилтэй өсгүүдийг бүгдийг нь тайзнаа урьж байна. Гараад ирээрэй. Одоо бид хамтдаа дуулж бас бүжиглэе. За бүжиглэе шүү. Game start. 아파트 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 Үзэгчдээ хүүхдүүдээ хөгжилтэй хэсгүүд уралдаан нэвтрүүлэг энд хүрээд өндөрлөж байна. Бидний нэвтрүүлэгтэй хамт байсан та бүхэндээ баярлалаа. Бид бүхэн гурван үеийн турш үсэг болж үг бүтээж таны мэдэхгүй асуултанд хариулж бас хамтдаа их хэлнийхээ ертөнцийн сангаар аяллаа. Энэ бүхний үр дүнд Цэнгэр баг маань 17 оноо, Улбар шар баг маань 18 оноо нийцэд олсон байна. Тэдэнд баяр хүргэцгээе. Хөгжилтэй өсгүүд байлаа. Яруу сайхан Монгол хэлээ ямагт хайрлан хамгаалцгаая. Хөгжилтэй өсгүүд. I'm talking drink, dance, smoke, freak, party all night. Come on. 건배, 건배, what's up? Oh. Don't you want me like I want you, baby? Don't you need me like I need you now? Sleep tomorrow, but tonight go crazy. All you gotta do is just meet me at the.